За үзэгч та бүхэн мэдээллийг Сэлэн аймгийн Цагаан Уур сумаас бэлтгэн хүргэж байна. За яг одоо Сэлэн аймгийн хөдөө аж ахуйн салбарын шагнал гардуулах ёслолын арга хэмжээ болон Монгол улсын харцаг Орхон Баярт хүндэтгэл үзүүлэх баярын арга хэмжээ болж байна. За баярын арга хэмжээнд Улсын хурлын гишүүн Эрдэнэт, Улсын хурлын гишүүн Үнэр Баатар болон Сэлэн аймгийн удирдлагууд хүрэлцэн ирсэн байна. Эрдэнэт цагаан орчууд бидний урлагийг бүтээн авч өнөөдрийн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн улсын хурлын эрхэм гишүүд, аймгийн удирдлагууд болон гин туран зүгэлсэн та бүхэндээ хөдөө аж ахуй жуулчлалын баярын өдөр ургацын баярын халам мэдлэг өргөн дэвшүүлж байна. Амуу тариалын өргөн нутаг Цагаан уурын тариалчид 2021 онд 30,310 гаад үр тариа тариалж, 30,622 тонн удаан буудай, 1,600 тонн овёс, 2,500 тонн арваа, 9,444 тонн арабас, нийт 44,122 тонн ургац ураг авсан амжилтаар ургацынхаа баярыг өргөж байгаа гэдэгт таатай байна. Манай навчид, мал бүхий иргэд маань 70,178 төл хүлээн авч 95 хувтай боожуулан 16,420 тонн махыг захтээд нийлүүлсэн амжилтыг гаргажээ. Өвжин өнгө бүрдсэн цагаан уур суманд маань өрөнг оруулалтын хор басууж 2021 онд 480 сая төгрөгийн өрөнг оруулалтыг хийжсэн бол мэргэжил бол Улсын төсөлд манай төрөөс сонгогдсон гурван гишүүн маань цагаан уурчин бидний өмнө тулгундаад байгаа сургуулийн өргөтгөл, эмнэлгийн больницын өргөтгөл, сонгогд хатуу учтай замын төсөл зориулж 5,44 суулгаж чадсан юм аа. Ингээд гурван гишүүндээс баярж талархаж байгаагаа илтгэлмээр байна. Өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулахад бүхий талаар дэмжин ажилласан сумын комиссийн гишүүд болон энэ арга хэмжээг мэн бэлтгэж оролцсон иргэд аж ахуй нэгж байгууллагуудаа бас талархлаа дэвшүүлмээр байна. За Домогт бүх Боогоо Эмийн Данзан Насдагийнхаа амжилтыг улмаалж Монгол улсын харцаг цал үрдсэн баяр сайхны Орхон Баяртай бас дэвшүүлээ. Ингээд хөдөө аж ахуйд ажилчдын өдөр Монгол улсын харцаг Орхон Баярт хүндэтгэл үзүүлэх арга хэмжээ үндэсний бүхий баримтааны үйл ажиллагаа нээсний мэдж байна. Сумын гэрээтэй таван хаан бүхий дэмжээний өвөхөн аймгийн зан ээл хөрөнгөсийн Батэрт нь бүхий баримтааны зөвхөн залын төр юм байна. Ha, hüdüğün hüdüğün hüdüğün
тарай хөдөлсөний албаны төлөөс ортогоро таван хаан бүхний дэмжлэгээр байнгын асуудал аваад болсон төр өгдөө нэг тавлаа. Сүлэнгийн батлын сүлэн нэрээт онцгой үйлчлийн ерөнхий газар албаны төлөөс ортогороо аврагчдын төлөөс ортогороо өгөө. Монгол улсын ачин насан зовтын Баяр Баатар ачин нэг тавлаа. Монгол сүлэн нэрээт таван хаан бүхний дэмжлэгээр өгөө. Айлын зан эл үрүсийн батэрт нэ. Аутайлын дүр.